За ингээд 2007 8 оны санхүүгийн том хямралын дараа дэлхийн ертөнцид төр одоо бидэнд нэгэн том бүтээл буюу биткойн гэдэг талаар Сатоши Накамото гэдэг хүний нэрнээр одоо энэ бүтээл маань олон нийтэд дэлгэгдсэн. За энэ маань бол мэдээж цаг хугацаа гарч байгаа үндэс нь бол мэдээж сонирхолтой үе тийм ээ. 2008-2007-2008 оны санхүүгийн зах зээлийн одоо том хямрал дэлхийг дөргсөн хямралын дараа гарч ирж байгаагаа буюу бидний итгэлцэл банк болон одоо мөнгөний зах зээл итгэж байгаа итгэл маань хамгийн доор 0 буцсан байх үед энэ хүү бүтээл маань бол олон нийтэд дэлгэгдсэн. Тэгэхээр энэ хүү нэг бүтээл маань нэг хүүхэд нэг компьютер дээр хийсэн зөвхөн нэг хобби маягаар хийсэн зүйл биш байх нь вэ тий. Олон жилийн үнэлтээр, судалгаа дээр, крипто дээр үнэлээд энэ хүү бүтээлийг бидэнд одоо тайлбарлсан байд юм байна. За тэгээд биткойны одоо peer to electronic system caching одоо энэ хүү мэдээлэл дээр юу хэлсэн бэ гэхээр Сатоши Накамото гэдэг хүн маань бол өнөөгийн нөхцөл бол хинбэ гэдгийг бол бид мэдэхгүй байгаа. Хэн нэгэн хүн юм уу? Эсвэл бүлэг хүмүүс юм уу? Яагаад Сатоши Накамото буюу Япон нэрээр гарч ирсэн нэг ч бас бид сайн ойлгохгүй байгаа. За тэгэхээр бол энэ түүхийн явцад бол Австралийн тэр хүн ч гэдэм Америкийн тэр хүн ч гэдэм үү одоо энэ биткойны үнэлэгч хүн байна гэд бас нэлээд шуугч исэн боловч өнөө хүртэл бид бол биткойны үүсгэн байгуулагч үнэлэгчийг нь бол олж мтээгүй хിവэрэ байна. Энэ ягаад өөрийгөө нууцлсан бас учир холбогдолтой мэдээж нууцлж байна гэдэг маань энэ хөр санхүүгийн том зах зээл санхүү мөнгө зах зээл гэдэг юмний талаар ярьж байгаа болохоор мэдээж үнэлэлтэй мэдээж энэ өөрөө нэлээд бодсны тал дээр ингэж ийм шийдвэрүүд гаргасан баха. За тэгэхээр Сатоши Накамотогийн энэхүү white paper дээр юу хэлдэг вэ гэхээр нөгөө сайн хэлсэн асуудлуудыг шийдэхээр зоримогоор шолгоцсон баг. Нэгдүгээрт нь төвлөрөл байхгүй мөнгөний систем. Буюу ямар нэгэн төв банк төрд хамаарахгүйгээр мөнгөө одоо төвлөрлгүйгээр удирдах. Нэгсэндээ centralized decentralized буюу төвлөрсөн одоо мөнгөний зах зээлээс төвлөрөөгүй мөнгөний зах зээл рүү явах одоо боломжийг бидэнд одоо хэлсэн бай. За хоёрдугаар нь дахин үрэх асуудал байхгүй. Нөгөө миний сайн хэлсэн A copy B copy эсвэл хэрэглэх нөгөө дижитал мөнгийг дахин үрэх энэ асуудлыг шийдвэрлэсэнд оршиж байгаа юм. Тэгэхээр хамгийн том хоёр асуудлыг шийдчихэнгэ гэсэн үг. Төвлөрөл байхгүй, хоёрдугаар нь цахим мөнгөний double spend буюу дахин үрэх асуудал байхгүй гэдэг талаараа маш том ач холбогдолтой зүйл юм аа. За ингээд 2008 оны 10 сард энэ хүү бүтээл маань олон нийтэд гарсан байгаа. За тэгэхээр биткойн маань би сая хэлсэн mesh буюу төвлөрөл байхгүй буюу дэлхийн ертөнцид төр байгаа компьютерууд энийг бүгднийг удирдах явж байна. Энийний ард бүгдээрээ нэгэн консенсус буюу зөвшөлтийн үндсэн дээр оршиж байна. Түүнээсээс нэг нөхөр, нэг үл үзэгдэгч гар энийг шийдвэрлэх үгүй. За хоёрдугаарт нь жинхэнэ цахим буюу мэдээж бизнес төрөө хэлсэн тийм банк маань бол цахим аппликейшн, цахим програмчлал байдаг хэдий ч үнэхээр тэр маань үнэхээр цахим уу үгүй л тийм биш байдаг тийм. Тэгвэл биткойны хувьд бол үнэхээр цахим. Нэгсэндөө хэвлэхгүй, мөнгө хэвлэхгүй гэсэн. Мөнгө хэвлэнэ гэдэг маань нэгдүгээрт нөгөө хязгааргүй инфляци гэдгийг өрдөдөг байдаг байна. Хоёрдугаарт нь нөгөө асуудал нь юу гэхээр нөгөө environment буюу одоо дэлхийн ертөнцийн дулаар л инэ тэрийг одоо бас нөлөөлдөг шүү дээ. Мөнгө хэвлэж чинь гэдэг маань үйлдвэрлэж чинь гэдэг юм тий. Үйлдвэрсэн тухайн мөнгө маань хаяж үргэдэх эсвэл бол бас одоо ингээд тэрийг бас устгах гэдээ ингээд асуудлууд гардаг шүү дээ тий. Тэр маань бас дэлхийн одоо бидэнд одоо бас нөлөөлдөг тийм ээ. Тэгэхээр төрөө цахим буюу жинхэнэ цахим. За 3 дугаарт нь хэлэхээс өмнө банк биткойны гол ялгааг нь тайлбарлаад өгье. За биткойны гол суурь нь бол блокчейн. За блокчейний гол суурь нь бол нөгөө дэвтэр ledger. Ledger буюу дэвтэр. Одоо дэвтэр гэдэг маань энэ дэвтэрэн дээр юу байх вэ гэхээр
ямар хаягаас хинлүү хитэн төгрөг ямар хаяглуу мөнгө хитэн төгрөг явуулсан бэ гэдгийг бүртгэсэн бүртгэлийн дэвтэр гэсэн үг. За энэ бүртгэлийн дэвтэр маань бол биткойны хувьд бол ил тод буюу хинж энэ хүү дэвтрийг үзээд өнөөдөр буюу хэдэн минутын өмнө буюу хэдэн жилийн өмнө буюу хин гэдэг ямар гэдэг адресаас хаягаас ямар хаяглуу явуулсан мэдээллийг бүгдийг үзэх боломжтой. А тэгвэл банкны хувьд бол энэ мэдээлэл буюу энэ дэвтэр ил тод биш. Нэгсэндээ та өнөөдөр хаан банк руу хаалгын төгсч ороод би танарын одоо дэвтрийг оёо мөнгөний дэвтрийг чи харья гэж болохгүй шүү дээ. Тэгэхээр юу гэхээр тухайн компанийн тэр дэвтэр бол тэднийд л харьяалагдчихын тийм үү. За хоёрдугаарт нь том ялгаа нь төвлөрөл байхгүй. Буюу энэ дэвтрийг олон нийт эзэмшиж байгаа. Тэгвэл банкны хувьд төвлөрсөн. Хаан банкны дэвтэр, Хас банкны дэвтэр, Bank of America-гийн дэвтэр одоо бүх дэвтрүүд тухайн банкны дэвтрүүд буюу тэдэр тэдрийг эзэмшдэг тийм төвлөрөлтөө байдаг ахна. Тэр хамгийн том ялгаа нь биткойн банкны хувьд бол ийм байдаг байх юм байна. За тэгэхээр биткойн маань бол блокчейн технологитой суурилсан байгаа. За блокчейн технологи бол өргөжөөд явж байна. За блокчейний талаар бол тустай том хичээл орно. Тэгэхдээ блокчейн нь бол юу вэ гэдгийг бодол цогц тайлбарладаг. За блокчейн нь бол бай продакт буюу биткойны давхар бүтээгдэхүүн нэр анх гарч ирсэн баг. Биткойн гарч ирээ дараа нь энэ чинь юун дээр суурилсан юм бэ гэдэг нь оо энэ чинь блокчейн дээрээс chain of block буюу блокуудын гинжин гүйлгээний гинжин одоо холбоон дээр суурилсан юм байна гэдэг нь ингээд олон нийт мэдээд ингээд блокчейн мэдээлэл блокчейн технологи маань өргөжөөд явж байгаамаа. За блокчейн технологи блокчейн мэдээлэл дээр юу гэдэг вэ гэхээр ямар хаягаас ямар хаяллуу ямар зоосыг хэдэн төрөйг явуулсан бэ гэдэг мэдээлэл нь ил тод байж байгаа. За блокчейн эксплорер буюу ийм програмууд байгаа. Энэ вебсайтуудын талаар дараа орно. Энэ вебсайтууд дээр юу гэдэг вэ? Та шууд ороод ямар хаягаас хэдэн хугацаанд ямар хаяллуу ямар мэдээлэл явуулсан бэ гэдэг мэдээлэл нь ил тод ингээй байж байгаа. А төгтөө ганц л юм нь ил тод биш байгаа. Тэр нь юу гэхээр ямар хүн буюу хин. Нэгсэндээ би ямар хүн лөө явуулсан гэдэг мэдээлэл нь байхгүй. Нэгсэндээ бат гэдэг хүн тулмаа руу явууллаа гэдэг мэдээлэл бол байхгүй. Харин А хаягаас Б хаяг руу явууллаа л гэдэг мэдээлэл байна. Тэгэхээр нэгсэндээ биткойн бол хагас physiodynamics буюу хагас одоо нууцлалтай буюу нэрээ нууцлсан гэсэн санаа юм аа. За ингээд биткойн яагаад чухал юм бэ гэдгийг одоо зогсон тайлбарлаадаг. Анх хэлсэнтэй fiat буюу buy decree зарилгаар гэдэг мөнгийг одоо 100 жил бид ашиглаж ирлээ шүү дээ. Тэгээд энэний нөгөө том асуудал нь инфляцийн асуудал байдаг бахан, нөгөө төвлөрлийн асуудал байдаг, нөгөө хязгааргүй эрхчлөө мөнгө хэвлдэг асуудал байсан. Тэгээд энэ маань ингээл байгаад байгаа юм уу гэдгийг бид одоо өдийн хүртэл 2008 он хүртэл бол ихтгэл үншил маань ингээд байж исэн бол 2008 онд үгүй өө шинэ хувьбар байна шүү дээ. Мөнгөний шинэ хувьбар 21-р зууны шинэ өрний өхнөө хүмүүс болон 22-р зуун 23-р зууны шинэ өрний хүмүүс ямар төвшний мөнгө хэрэглэх боломжтой юм бэ гэдэг шинэ хувьбарыг гаргаж ирснээр жинкнээсээ нөгөө хувьсгал гэдэг юм байна болж байгаа юм аа. Нэгсэндээ нисдэг машин газараар явдаг машин хоёрын ялгаа гэсэн үг. Тэгэхээр өөр хувьбар байдаг шүү гэдэг өөр нэг хаалгыг бидэнд нээж өгсөн өөрөө энэ агуу гэдэг аа одоо учир нь эндээ байгаа. За хоёрдугаарт нь ямар ч банк эсвэл төрд хяналт тогтоох боломжгүй. За энэ дээр л нөгөө асуудал өрнөж шүү дээ. Банк юм уу төр юм 100 жил энэ хөө мөнгө гэдэг үн цэнэ гэдэг хүний одоо амьдралын оршихуйн хамгийн чухал юм өдөртөж ирсэн бол биткойн гэдэг юм гарч ирснээр энэхүү удирдлагыг тэднээс салах одоо үндсэн одоо зорилго гарч ирсэн. Ингээд ирэхэд нөгөө анх удирдах жисэн хүн удирдлагтай байсан хязгааргүй эрхтэй байсан хүмүүс маань тэр ирэхэ алдаад эхлэхээр мэдээж сандралд орж эхэлнэ шүү дээ. Ингээд сандраад икснээс болоод одоо юу гэдэг хяналт тавих, эсвэл бол цогцоолох,
хаах боох гэдэг асуудал гарч ирж байгаа болохоор энэ маань бол нөгөө ханш буюу ямар нэгэн савлгаанд ороход нөлөөсөн байна. Тэгэхээр жишээгээр ингэхэд тайлбарлахад төрийн хяналт мөн төр энийг боно гэдгээсээ биш, одоо бол засгийн газар бас олон улсын одоо зах зээлүүд маань, банкуд маань энтэй бид мөр зэрэгчиж амьдрах ёстой юм байна гэдэг ойлгож эхэлж байна. Нэгэснээ өмнө нь хаан боон ясан шүдэн ингэж бодож исэн бол үгүй. Одоо энтэйгээ хамтраад өөртөө крипто валютын нэг төрлийг нээгэж юм уу? Ингээд Америк хятадын хувьд бол хятадын өөрийнхөө крипто currency буюу одоо крипто валютыг өөрийнхөө зах зээлд нэвтрүүлээ, тест хийгээд одоо ингэж явчих шийдээ. Тэгэхээр хамт цуг хөл нийлүүлэн алах ёстой юм байна гэдэг ойлгож эхэлж байна. За тэгэхээр биткойн маань бол дөнгөж хүүхэд буюу одоо хөлд орж исэн бол одоо бас том хүн болох гэж одоо явж байна. Тэгэхээр ингээд уналт босолт маань мэдээж байх нь бол одоо зүү ёсны хэрэг байх нь байна. За тэгэхээр жишээн дээр тайлбарлуул их сонирхолтой байх болов уу гэж бодож байна. За жишээ нь юу хэв төвлөрсөн мэдээ буюу төвлөрөл гэж юу юм бэ? За тэгвэл төвлөрсөн мэдээлэл гэж юу юм бэ? Тэгвэл нөгөө бидний хэрэгэлдэг сонин сэтгүүл ном цохол. Сонин сэтгүүл ном цохол дээр гарч байгаа мэдээллийг тухайн редакт, тухайн цохолч өөрийн үзмжээр буюу өөрийн этик буюу ёс зүйдээр үндэслэж тэрийг мэдээлнэ. Нэгсэндөө энэ үлрэлийн энэ өдрийн мэдээ дээр ямар мэдээ гарах уу гэдгийг тухайн одоо редакт, тухайн цохолч маань шийдвэрлэнэ гэсэн үг. Тэгэхээр энийг төвлөрсөн мэдээлэл гэж. Тэгвэл төвлөрлөө мэдээлэл гэж юу юм бэ? Тэгвэл интернет байна. Интернет та ямар нэгэн хүнээс хязгаарлагдахгүйгээр өөрөө тэр мэдээллийг олж авдаг байгаа юм а, тийм үү? Тэгэхээр төвлөрлөөгүй мэдээлэл нь бол интернет байна. Төвлөрсөн мэдээлэл нь бол сонин сэтгүүл. За ингээд ойлгож байна, тийм үү? Тэгвэл биткойн нь бол мөнгөний интернет буюу одоо интернетэр дээр турхуулсан мөнгө болохоор төвлөрөөг байна. Нэгсэндөө бүрэн хяналттай буюу олон нийт эзэмшиж байгаа, дээрэс нь зуулчлагч буюу дундын зуулчлагч байхгүй. Нэгсэндөө та банкар юм уу төрөө дамжих шаардлагагүй байхгүйгээр шууд бат дорж дулмаа гэдэг хүмүүс нэг нэгэндээ дундын зуулчлагчгүйгээр та мөнгө шилжүүлж байгаа асуудал болж байна. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр нөгөө дундын зуулчлагчийн хөлсийг төлөхгүй, дундын зуулчлагчийн одоо хараа хяналтанд байх шаардлагагүй байна. За дараа нь хамгийн том давуу талуудын нэг нь бол програмчлах боломжтой буюу хувилбаруу шинээр дэмжигдээ шин шин хувилбаруу шин шин бүтээлүүд гараад ирэхээр энэ маань програмчлагдаад өсөж өнтөхөд явна гэсэн. За ингээд хамгийн дүнд нь бүгдд нээлттэй юу хинч оролцож болно, ингээд оролцоод явдаг байх юм. За энэ жишээ нь бол том том Microsoft, Uber, Google ингээд Amazon гэд том том компаниуд бол биткойныг бол хүлэн зөвшөөрөөд одоо хэрэгжилж эхэлж байна. За хамгийн том жишээ нь бол сая Tesla компани өөрийнхөө автомашиныг одоо биткойноор худалдаж авах боломжийг одоо олгосон юм байна. За ингээд биткойныг бол бид олон жил ингээд хэрэглэх нь тодорхой боллоо. Гагцгүй бид биткойн гэдгийг яг нүднийхээ өмнө харж байна. Энд их хувьсгалыг бид харж байна. Нэгэсэндээ бид өмнө ном цохолоос юм болж ээ гэдгийг мэддэг байсан бол одоо яг болж байгаа үед бид амьдарч байгаа та бидний хувьд бол энэ их сонирхолтой зүйл болоод байна. Нүдний өмнө энэ хүү зүйл маань унж босох уу, өөдөлж уруудах уу гэдгийг нь бид хараад бид өөрсдөө оролцоод явж байгаагаар бид бас нэгэсэндээ одоо яг энд үед амьдарч байгаа хүмүүс, энэ зоонд амьдарч байгаа хүмүүс энэ маань бол бас нэгэн түүхэн зүйл юм аа. За ингээд энэ удаагийнхаа хичээлээр биткойн гэдэг юу вэ? Мөнгө гэдэг талаар орлоо.